Энэхүү хичээлээр галтгооны өрөөнд ашиглагдах үгс болон өгүүлбэрүүдийг хэрхэн монгол тохионы хэлээр илэрхийлэхийг хамтдаа сурах болно. Хүүхдтэйгээ цуг хооллохдоо шинээр сурсан тохионуудаа ашиглаарай. Бүгдээрээ хамт хамгийн ихний үгээ тогтцгоё. Эхний үг маань сүү. Монгол цагаан толгойн урууны үсгээр сүү гэдгийг үгсэглэнэ. Сүү. Хоёр дахь үг тараг. Тараг гэдэг үгээ 5 бүр төлбөрээр задлая. Хамгийн ихэнд гарын хэлбэр атгсан байна. Гарын байрлал амны хажууд гарын хөдөлгөөн ам арчиж байгаа юм шиг. Гэхдээ нөгөө талаас баруун талаас зүүн тал руу гэсэн. Зүүн гараараа тогтж байгаа бол зүүн талаас баруун тал руу. Нүгэр царайны хувирлыг хараарай. Бөгөн бас илэрхийлэл тараг. Одоо бүгдээрээ намайг хараад дахиад тогтцоогоорой. Тараг. Ус. Ус. Дахиад ус. Аяг гэдэг тохиог бүгдээрээ 3 янзаар тохиож үзье. Эхлээд бүрэнхий хагас бүрэн хэлбэртэй аяг. Хоёрдугаар синжтэй аяг. Ингэж харагдаж байна. Гуравдугаар синжгүй аяг. Соосог. Дахиад тохий. Соосог. Угч. Угчны сав байна. Ингээд угч. Халбаг. Юм халбагдж байгаа юм шиг. Сэрээ. Сэрэний үзүүрэн тийм ээ. Хоол сэрээдж байгаа юм шиг тохино гэсэн үг. Сэрээ. Хоол. Хоёр хорвоо нийлүүлээд талах шиг хэлбэртэй гэж гараа ойлгоод тэрийг хацаад болно гэсэн үг. Чихэр. Амд дотор чихэр байгаа юм шиг хилээ хацарлуугаа түлхэж өгнө. Чихэр. Жигнэмэг буюу бичэн. Дахиад идэх. Гартаа юм бариад тэрийг хадж ин гэж төсөөлнө. Уух. Аяхтай цайгаа барьлаа. Уух. Өлсөх. Гэдэс хоосон байна гэдгийг утгаар илэрхийлэхийн тулд таны гэдэс гар хацар гуруулаа татгш хонхон гэсэн үг тохиж үзүүлье. Өлсөх. Цадах. Хоолоо амаараа гартлаа идчихлээ гэж бүгдээрээ ярьдаг. Утгад үзэхний тохио гэсэн үг. Сайн харах юм бол хацран бомбожийн гарнаас тулж байгаа гэдгийг утгаар илэрхийлж байгаа. Гэхдээ нэг цаг тохино нийлүүлээд цадах. Дахиад 2 долоовор хуруугаа гаргаад ингэж байрлуулна. Баруун гар зүүн гарын дээрээс тойрж орж ирнэ. Нийлүүлээд нэмэх тэмдэг шиг харагдана гэсэн үг. Ингэснээрээ дахиад идэг утгыг илэрхийлж байгаамаа. Барих. Барих гэдэг тохио маань өөрөө янз янзаар илэрхийлэгддэг. Ямар хэлбэр хэмжээтэй юг барьж байгаасаа шалтгаалдаг гэсэн үг. Гэхдээ одоо ерөнхий тохиог нь зааж өгье. Барих. Халуун. Дахиад хүйтэн. Дараад чичирж байгаа юм шиг. Гой. Гой гэдэг үгийг бүгдээрээ хүүхдүүдэд гоогоо гэж илэрхийлдэг тийм ээ. Тэгэхээр ерөнхий гой гэдэг тохио маань энэ хүүхдүүдэд илэрхийлэх гэж байгаа бол гоогоо. Заван буюу баба. Тохионы хэлэнд баба гэдгийг амны хайрцаг нь бабагаар биш, зааван гэдэг үгний амны хайрцагтай дүүцэхүйц илэрхийлэгдэнэ гэсэн үг. Дахиад тохиж үзүүлье. Цангах. Шүлсээ залгаад юм умаар санагдаж байгаа юм шиг харагдана гэсэн үг. Тохиж үзүүлье. Дахиад аяг угаах. 2 янзаар илэрхийлж болно. Эхнийх нь тавг угааж байгаа юм шиг. Хоёр дахь нь ийм хэлбэртэй аяг угааж байгаа юм шиг.